Бидний амьдарч буй орчин өдөр ирэх тусам илүү хурдацтай, илүү төвөгтэй, урьдчилан таамаглахад хүндрэлтэй болж байна. Ийм үед зөвхөн харах биш, аналитик хийж ойлгож, анхааруулж, урьдчилан сэргийлдэг шуурхай хяналтын шийдлийн хэрэгцээ нэмэгдсээр байна. Иймд цагдаагийн ерөнхий газар аюулгүй байдлын хяналт сул, хяналтын камерын хамрах хүрээ хязгаарлагдмал газруудыг камержуулах, ногоон бүс төсөл эхлүүлсэн нь бодит үр дүнгээ өгч эхэлжээ. Тухайлбал төслийн хүрээнд Булан аймгийн 8 сүм 30 гаруй аж ахуйн нэгжид Nextmind компанийн Vision видео хяналтын шийдлийг нэвтрүүлснээр телекамерын хяналтын дэд төв болон Улаанбаатар хотын мэдээлэл шуурхай удирдлагын төвд бодит цагт дүрсээ шууд дамжуулдаг болсон байна. Ингэснээр орон нутаг болон төвийн байгууллагын хамтарсан хяналт, мэдээллийн уялдаа сайжирч, цаг үеийн нөхцөл байдалд бодит мэдээлэл дээр үндэслэн шуурхай шийдвэр гаргах боломж бүрдснээс гадна гэмт хэрэг, зөрчил, сэжигтэй нөхцөл байдлыг илүү хурдан илрүүлэх, урьдчилан сэргийлж, шуурхай алба хаагчдын хариу арга хэмжээний хугацааг богиносгосон байна. Одоо энэ хөө систем маань орж ирснээр бид нар шууд хүний дуу дүрсээр нь буюу өнгөөр нь, хувцсны өнгөөр нь хүртэл ялгаж чаддаг болсон. За мөн тээврийн хэрэгслийн улсын дугаар буюу жолоочийн одоо таньдаг арга байгаа учраас энэ маань одоо гэмт хэргээс урьдчилан сэргийлэх, дахиж одоо давтан үйлдэл хийхээс өмнө биднээс урьдчилан сэргийлэх арга хэмжээг авч чаддаг болсон. Хар цэгүүдийг биднээс камержуулснаар гэмт хэргээс урьдчилан сэргийлэх, хүүхдийн одоо тоглоомын талбай дээр жишээлбэл одоо үе тэнгийн дээрэлхэлт ч юм уу те, эднүүсийг бол цаг тухай бүрт нь шийдэж ажиллаж байгаа. Өмнө болон урд жилүүдэд харьцуулахад гэмт хэргийн гаралтыг болон гэмт хэргийн илрүүлэлтийг бол тодорхой хугацаанаас богино хугацаанд илрүүлэх нөхцөл боломж бүрдэж байгаагаар одоо энэ шийдэл нь бол өмнө байгаагүйгээс илүү давсан шийдэл юм гэж харж байгаа. Vision видео хяналтын ухаалаг шийдэл зүгээр нэг бичлэг хийх төхөөрөмж биш. Энэ бол хиймэл оюун ухаанд суурилсан сэжигтэй хөдөлгөөн илрүүлдэг, эрсдэлийг бодит цагт таньж, шууд мэдээлэл өгч урьдчилан сэргийлэх боломжийг бий болгосон ухаалаг цогц хамгаалалтын шийдэл юм. Технологид суурилсан аюулгүй орчныг бүтээнэ.